өдрийн цагийн үр дээр эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулсан. Соёлын үвийг хамгаалах тухай хууль, соёлын бит бус үвийг хадгалж хамгаалах түгээн дэлгэрүүлэх зорилгоор 3 жил тутамдаа улсын хэмжээнд соёлын бит бус үвийн их наадмыг зохион байгуулна гэж заажээ. За энэ хүрээнд нүүдэлчин дэлхийн соёлын фестивал болж байна. Дэлхийн сүүлчийн нүүдэлчид соёл уламжлалаа хэдэн мянган жилийн турш авч үлдсэн Монголын хувьд олон улсад сурталчлах түгээн дэлгэрүүлэх нь чухал байна. Нөгөө талаас дэлхийн улс орнууд өөрийн өрмөц соёл зан заншлыг аяжуулчил эдийн засгийн хэрэглэгдэхүүн болгож ашиглаж байгаа. Жилд соёлын бүтээч үйлдвэрлэлээс дэлхий дахинд 2.2 их наяд Америк долларын баялаг бүтээж дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 10% үрдүүлж байна. Тэгэхээр Монгол улс бол өөрөө дэлхийн тахныг одоо жуулчдын зөрин их одоо юм соронзон ормод өөрөө нүүдлийн юм хөө ах уу гэж одоо бие үлдэв үздэг. Тэгээд цаашлаад энэ нүүдлчдийн фестивал бол жил бүхэн уламжлал болгон зохион байгуулагдана. Наадмаас эхлээд одоо үндсэндээ жуулчдын оргил үйд бол зохион байгуулагдана гэж үзэж болно. Бид нар дэлхийн одоо кино наадмын одоо томоохон нэгжлэлтэнгүүдтэй за Холливуудын бас томоохон одоо продюсеруудтай хамтарч ажиллаж байгаа. За Монгол улсын хувьд бол Монгол улсыг сурталчлах альва одоо тиймээ контент хийж байгаа тохиолдолд бол бид нар татруус чиглүүлэх юм хуулийг баталсан. За энэ агуулгаараа их олон хүмүүс бас зорж ирж байна. За өнөөдөр ч гэсэн бас энэ чинь бас их олон хүмүүс бас зорж ирсэн. Тэгэхээр цаашлаад бид нар одоо Монгол улсын талаар Монгол улсыг сурталчилж байгаа нэг контент за тэр дундаа одоо Монгол улсыг одоо илүү тийм эргээр сурталчилсан хувь хүмүүс аж ахуй нэгж байгууллагуудыг Монгол Цэнгэсийн газар одоо илүү их тийм урамшуулах бодлогыг бол бас дарина. Бүс нутгийн хэмжээнд нүүдлийн тодголтой соёлын фестивал наадам 2007 оноос хойш зохион байгуулагдаж олон улс орныг хамарч байгаа бол Монгол улс цар хүрээг нь өргөтгөн олон улсын фестивал хэлбэрт оруулжээ. Фестивалд нийслэл болон 21 аймаг хамарсан 1400 гаруй шилдэг оролцогч, өвлөн уламжлагч 3 хүрээ 30 өртөө дамжин соёлын өв өөрсдийн орон нутгийн онцлог бүхий соёлын өв сурталчилан танилцуулж байна. Соёлын бит бус үеийн их наадам инженерүүд бол 7 найсав 362 өвийн төрөл зүйн хүрээнд соёлын бит бус үеийн оршин тогтнох чадвархийг соёлын бит бус үеийн өвлөн уламжлагч хүнээр дамжуулж тухайн орон нутгатаа одоо хэрхэн уламжилж ирсэн бэ гэдгийг одоо шалгаж үзэж юм өслөг хийж байна. Монголчууд бол бас энэ зан уламжилт зан үйлээ ялангуяа сав ертөнцийн байгальтай холбоотой зан үйлээ бол маш сайн хадгалж байгаа маань маш сайн сэргээж байгаа юм байна. Мартагдчих болсон зан үйлээ одоо эргэж болсон шинээр сэргээх зарим нь бол орчин үйлчлэх юм байдлууд бол харагдж байгаа юм байна. За би жишээлбэл энд Архангай аймгийн одоо гаруулаачдын бүтээл дээр ажиллаж байна. Тэгэхээр энд өнөөдөр бид нар нүүдэлчин монголчуудын маань эртний одоо дээл хувц арьсаар хийдэг дээл хувцсын одоо технологи одоо мартагдсан технологиг эргэж сэргээж хийж байгаа үйд амжсан урлаачдаас оролцож байгаа нь маш сонирхолтой байна. Олон ястны үлгийн нутаг Монголд соёлын харилцан адилгүй өвөрмөц уламжлал нутаг бүрт байдаг. Дотоод нь олон улсад соёлоо сурталчлах бит бус соёлын үе тээвчдийн тоог нэмэгдүүлэх нь чухал байгаа. Мөн соёл урлагийн салбарыг эдийн засаг чин дарахас болгон хөгжүүлэх хэрэгтэй. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 11,100 орчим соёлын бит бус үеийн тээгчд байна. Үүнээс засгийн газраас 2019 оны тогтоолоор 102 өвлөн уламжлагчийг үндэсний жагсаалтанд бүртгэжээ. Соёлын яамнаас соёлын бит бус үеийг хамгаалах хөгжүүлэхтэй холбоотойгоор энэ жил бүсчилсэн судалгааны ажлуудыг эхлүүлээд байгаа юм.